Сайн ноёнхан аймаг далай чанхронгийн хөшөө одоогийн Архангай аймгийн сахир сумын таран тамих үдсгэлэнт байгаль зохицуулсан уужим танив нутагт 1899 онд нутаг хөшөөндан нацаг зан хэмээн алдарсан эгэл ардын гэр бүлд ирээдүйн далай даян дайчин авраг спортын гавья тамирчин Жамин мэндэлсэн байна. Ижи авийнхаа хайрын хэрэлэлд гангар сяазан шиг өссөн Жамин түмэн олондон буянтай төр улстан өндөр дээд нэр хүндийг замнах заяа төрөг хүлээж үе гэдэгт бат итгэн Монгол бүхийн босоо цагаан хиймэртэн болоход ижи аав нь хамаг л анхаарлаа хандуулж байсан гэдэг. Түүний багш Даншигын наадмын босоо хэмээн алдарсан жаахан дамби авраг юм. Ингэж л бүх хэмээх эрхэм алдар хоёр хүний даваа унаа биш ёс жаншил, уламжлал, жодог ёс, ухаан, ур шингээсэн үйл хэрэг юм гэдгийг мэдэрсэн гэдэг. Миний өвөө одоо айлын 3 дахь хүүхэд буюу бага хүүхэд болж ингэж мэндэлсэн ийм газар л да. Тэгээд одоо дээрээ хоёр ахтай шагдар чоглий гэж одоо ийм хоёр ахтай. Тэгээд одоо энэ өтөг бууцанд одоо хүү цөглөж хүн болж ингэж одоо өссөн ийм одоо сайхан газар байгаамаа. Бид одоо нутаг орондоо ирэхдээ энэ өвөөгийнхөө төрж өссөн одоо энэ бууц өтгөнд нэрж одоо ингэж саатдаг ийм уламжлал одоо бас тогтжээ. Тагаа ихчтэйгээ ингээд өвөөхөн төрж өссөн хүү цөглсөн өвлжөөн дээр нэрээд нутгийнхаа ах нартай сууж байна. Жаахан дамби гэж аврагаар бүхийн одоо анхны гараад ивэ бүхийнхээ одоо ёс журам тэр болгоныг анх ингэ заалгаж бүхийн секцэнд нь дугуйлан тэр үед дугуйлан гэдэг байсан юм шиг ба. Тэгээ ингэ дугуйланд нь хамарж ингэ бүхийнхээ гарааг эхэлсэн юм блэ. Тэгээ одоо бүхийн секц тэр дугуйланд явдаг үеийн хүүхдүүд дотроо бас нэг айхтар онцгой ялгарч чаддгүй ихэндээ бол тийм байсан. За тэгээд тухайн үеийн одоо бас амьдралын шаардлагаар уршаа одоо энэ одоогийнхоор бол энэ хятадын өвөр Монгол энэ Ашаа аймаг руу бас хичээн тээж явдаг байсан. Нутгийнхаа одоо ахмадуудтай. Тэгээд одоо жин тээж яваад нэг жилийн жин тээж яваад ирэхэд бол эргэж ирээд бол одоо тэр үеийнхэн хүүхдүүдийг бол одоо гарынхаа үзүүрт хүрэхгүй ийм одоо их бяр суусан байсан гэж одоо дурсамж юм дээр нь бичсэн байдаг юм л та. Тэмэн хөсгөөр жинд явах улсандон Жамин авраг ихэд баярлаж хөдлөх өдрөн тэсэн ядан хүлээсэн тухайгаан дурсамжиндан ярьсан байдаг. Өвлийн хүйтнэр тэмээний уяа сойлгорсон үед жин тэхэр явдаг байсан. Тухайн хүний тэсвэр төвчээр эд хав авсгоо самбааг шаарддаг байсан аж. Тэр жил Жамин аврагийн эд бярн орсон жил байсныг БУУР Жамин хэмээх алдрыг авсан түүх гэрчилдэг. Таны чинь БУУР Жамин гэж яагаад гэдэг болсон? Тийм. Энэ үний хатыг өөр дайнд айлшаад явжгаад, аянд явжгаад уурын тайлэг яач явсан юм нэг. Дашхан уурын тайлэг хамгийн сүүлд явсныг гүр даршаагийн гүртэй гарч яваад банд хоосрээд уруутлахаа ойлыг яагаад босчод хайс. Ихтэрэн төвдөж гүйдэж ингэж тийш толтыг жагаад тэгээд онцлог нь дэмжиж татал сог татж яваад сог уруутлахаа ванттай гисгээд ачаагаад унгааг байдаг байлаа. Тэгээд энэсээс өх за Жамин одоо
уур нэрийг бити жамин гэж байгаагаар нууцлынхан үеийнх тэгсээрээ тэгээд уур жимнийг авсан. Навоор чилэг. уур чилэг. Ойгүй гэртэй юм байсан лээж байгаас. Энэ мал махандар энэ чүнэдэр нэг махавдаг байлаа. Тэгсэн хоёр тэр одоо шүтлэг хүч бишээ хязгаарлах нөхрүүд байсан бол. Энэ малын гашаар өрөөд ирсэн байсан. Тэгээд бас одоо хүүхд богцолоос жоохон орж үзсэн үгүй би бас жоохон яаруу хажирт яваад дүүнэр энэ хоёр өхрийг шүүлчихэд юммаар нэг гэсэн. Гоёхода та энэгээр өргөөд ич давуулаад хэллүүлчихгүй юм очир дугаараар яадаг гэдэг. Наад бол бусаад болдог ч гэдэг. Өдгөл хүлцээд ирэхдээ тэгэл дөрөв хүлийн болгож байгаа тэр өнөө хоолойны юугаар өргөөл шууд авчаад автогаар нь тавьж байгаа. Айгуу тийм. Ана тиймэрэ. Тиймэрэ чинь байдгийн тэр чинь олон ч хүн харсан гэрчилдэг тийм. Адил тийм одоо тэр манай ангаахны настай очвол бол мэд андадгүй юм. Тийм. Юм өстой айгүй юм билээ. Нэлээж орой очсон байлгүй тэгсэн би жоохон хоолох ядарч ирлээ. Миний үрээ төргөн шиг авчихгүй дүүнэр минь гэж хэлсэн байна л да. Тэгсэн нөгөө махаа өгчөөс улсууданд аварга чи чаддаг юм бол энэ шивэн дээгүүр хүрүүдэд давуулаад өгчих. Тэгвэл чамаа гэрээсээ би очиргаа авна гэж хэлсэн байна л да. Тэгэхээр н тгээгээд аав 250 кг татчихсан хоёр шүтлэг хүрийг 4 м хашаан дээгүүр өгүүлээ пүүндээ тавьжсэн. Тэгээ хонь малаа ингээл тэр юм хашаан дээгүүр давуулаад тавьсан. Тэгээд тэрийг олсоод бэр чадaltaй ил гэж тэгжсэн да. Одоо улсын заан л гэдэг байсан улсын заа юм уу гүргва гэдэг үг байсан. Заан гүр гэдэг. За гүр заангаагаар би бас аваргын талаар хуучлуулж байсан. За тэгээд ерөнхийдөө гүргва бол ярддаг ер нь бол бэр тэнхээ ер нь та аварга та хоёр ямар юм бэ гэж. Тэгэхэд гүргва бол тэгжсэн. Бэр гэж ярих юм бол ярих юм байхгүй. Бэр гэж ярих юм бол аврагч нь бол бие битээ хүнд байдгүй хүнээс илүү бэр заяатсан бэртэй гэж ингэж хөөцөлж ийсэн. Хориг гаранхан насндаан эр бэрн намтагдж нутаг хушуундаан хүч чадлаараа гайхан шагшигдж байсан Жамин авраг 1924 онд аймгийн хан баяр наадамд анх удаа зодоглож сайн ноёнхан аймаг Цэцэнчин онгийн хошуу одоогийн Архангай аймгийн Чулуус сумын харьяа Лундажинсан арслангаар 7 төрүүлсэн түүний хувьд анхны томоохон наадам байсан юм а. Ийхүү аймгийнхаа наадам дахин зодоглож төрүүлснээр тухайн үед тогтсон заншил ёсоор улсын их баяр наадамд нутгийн бөхчүүдийн хамт хүрэгдэж нийслэл хүрээг зорин буян тухайгийн дэнжийг хөдөлзуулахаар мордож байсан түүхтэй юм. Манай ардын засгийн анхны аваргын нэг бүгд найрамдах Монгол улсын үндэсний спортын гавьяат мастер Даян авраг Жамингийн хөргийг зураас балдан дэрж бүтээж байх үед энэ хүү зургийг авсан юм. Ямаа танад анх улсын наадамд дэрж байдалж ирснээр ярихгүй. За 24 онд 24-т улсын наадамд анх хийж барилсан хаанаад. За тэгээд Цэцэнхааны босоосомдон Архангай Андам авраг инти юуны хөвсгөлийн босоо хэвдэг бид тэр үлдсэн. Тэгээд босоо хэвдрийг би хайж самдантай үзүүр улаацуулж явтаарсан. Тэржилээ төрүүлж тааг баслан босон. Тэгээд нэг телевизийн нэвтрүүлэгт орно. Та ер нэг тэмээ өргөсөн тухайгаал ярина шүү. Гэхдээ хүмүүс дэр чи ерөөсө 5 настай тайлгал байсан ингээд өвөө ерөөсө халгаадгүй гэж. Гэхдээ 5 настай тайлаг гэдэг чинь л одоо буур штэ та тэрийг л ярина шүү. Ингээд нилээ сая ятгаж л одоо тэгээл гэсэн гэж. Тэгээд хоёулаа телевизэд очиод ингээд яриад өвөөг нөө буур өргөсөн талаараа яриач гэл гэсэн чинь харин пал хийдлээр нь гүйдэг чинь 5 настай тайлгал байсан даа. 25 онд 26 настай анх улсын наадам дэрж барилдаж тэр жилээ 9 давж мөзүүлж Монгол улсын арслан цол авсан. Тэрнээс хойш 2 төрүүлж нийтдээ 11 шиг хүрсэн хүн. Настай болсон хойно 47 настайдаа 1946 онд ардын хувьсгалын
25 жилийн ойгоор 5 давар шиг хүрсэн. Энүүгээрээ тэр харилцаггүй зоргоор хамгийн гол нэг байсуулагч гэсэн урд өмнө Монгол өхөд өгч байгаагүй одоо цагт ч гэсэн өгөөгүй юм содон чимэг авсан юм байдаг. Сайвж гинэ. За та тарган сайхан хаврж гин үү? Сайхан хаврж гинэ. За нутагт энэ жил их сайхан үнэтэй өвөл болоод тавтаа сайхан хаврж. За сайхан өвөл боллоо. Энэ жилээр яриаггүй цас цудаггүй. Одоо хэрнээч гэсэн одоо сайхан хавар болж байна да. Энэ жил бол сайхан зам болох байгаа ч тийм. Тийм баг. Сайхан нэг сайхан засвар буудаа чиг үү. Сайхан орлоо. Уршаагаад идэв орсон сурагтай байх юм. Манай нүгээр хэр таруухан сайхан орж чиг өглөө. Ер нь манай аймаг руу нилээ сайхан газрын чиг бол сайхан байгаа шинжтэй байна. Тийм гэсэн. Хаас айгуул тийм нутгаар ороод ирэхээр мэдэгдэж байна. За бид нар өнөөдөр ингээд өвөөгийнхөө нутгийг зорж явна. Аранга аймгийн тариац суманд манай Аранга аймгийн захир сумын миний өвөөгийн одоо нутгийн хүн улсын начин Гямдан Базар гэж хүний хүү аймгийн заан Наран гэрэл багшинтай за наран багш ихээр одоо манай аймаг орон нутагт ярамтахгүй те наран багшин дээр ирээд ингээд сууцгааж байна. Та энэ аймгийн далайчин хөрөнгөний шүү. Хуучнаар одоогийн Аранга аймгийн захир сум улсын цолтой 3 юм бүхтэй байсан юм байна лээ. Тэрний нэг нь бол бид өхний одоо хайртай хүндтэй хүн та нарын одоо хайртай өвөө Монгол улсын дайны авраг жамин бай. Нэг нь одоо манай авах улсын зам санжаа гэж хүн. Нэг нь миний аав Монгол улсын начин Сумдан Гямдан Базар гэдэг ийм 3 хүн одоо нэгэн үед энтэйг ойр дотно ингэж ажиллаж амьдарч явсан байх юм аа. Тэгээд ардын хонцлын 23 жилийн 24 жилийн 25 жилийн ойд одоо миний аав нутгийнхаа одоо сайхан их аваргыг дагаж нутгийнхаа одоо сайхан аваргын хайр хүндэтгэлийг хүлээж хамт морин өртөөгөр улсын баяр наадамд одоо хэдэнтэй очиж барилдцгааж ясан гэдгийг одоо аав маань надад ярьдаг байсан. За манай нутгийн аварга маань бол маш их одоо хүнлэг их сайхан сэтгэлтэй хүнд их тусрахуу ийм сайхан аварга байсан. Бид нар ч одоо ер нь аваргынхаа хайр хүндэтгэлийг хайр хишгийг олон удаа хүртсэн дээ. Манай авч улсын наадманд яваад ирэхдээ барим шагналыг бол нэлээ өгдөг байжээ. Цай хунзаар дээлийн торог даав тэгэл ер нь даав толгойгоор нь л олж ирдэг байсан. Үцэм чихэр бав. Тэгэл тэрийг л ерөөсөө тэр нутгийн хаард хүртэхийн төлөө жаахан ч гэсэн хүнд хүртээ өгнө гээл тэгэл тэр ойр хавийнхаа бухалсуудад л мөрийнхээ ямыг л хүртээ тараад гэж олон түмэнд амсуулдаг. Тийм нийтлэг чанартай хүн байсан да манай аав тий. Тэрвэрээ ч одоо бас улс төмөндөө үнэлэгдэж бас өөрийнхөө тэр үнэ сэтгэл зорьсон ажилдаа мэрэгэлттэй байсныхаа хүч хөдөлмөрийг үнэлүүлж гавьяат мастер боллоо улсаа тусгаад итгэмжтэй байж ич. Тэгээд өвөөгийн маань идэл хэрэгжижсэн зүйлүүдийг одоо манай аав ээж тэр одоо өвөөгөөс хойш аймгийн музейд ингээд тавьсан байдгийн. Тэгээд өнөөдөр энд хэрэгжилжсэн өмсч байсан дээл гутал өөрийнх нь тоглож исэн шатрууд байна л да. За энэ дээл бол одоо өвөөг 70 насныхын ойгоор хийж тэгээд зориулж өмсч исэн ийм дээл юм билээ. 1969 оны үе гэсэн үг л дээ. Тэгээд сүүл одоо ардын өвсглийн 50 жилийн ойд урагдж очихдоо энэ дээлтэйг очиж тэгээд тухайн үед одоо нам трийн удирдагч Цэдэн Балдаргатай
өвөө маань яг зураг авахтай энэ дээлтэйгээ одоо тэр зураг нь одоо манай дээр ингээ хадгалагдаж байдгийг. Яг энэ дээлтэйгээ төв талбай дээр зэдэн балархтай хоёулаа одоо их дотн ийм сайхнаа зураг авахулсан. Тэр нь одоо тэр ардын өвсгөлийн 50 жил гэсэн сэтгүүлийн нүүрэн дээр тэр сэтгүүлийнхэн нүүрэн дээр гарч ирсэн ийм дээл байгаамаа түүхтэй. За энэ шатар байна. Яг өвөө маань шатар их тоглодог. Тэгээд бас муучгүй тоглодог, сайн тоглодог ийм хүн байсан. Тэгээ би ч одоо хүүхд байхдаа болсон мэднэ настай шууд орж ирдэг өвөөтэй шатар нүүдэг, шатар тоглодог. Энэ бол яг ийм монгол шатар. Тэгэл одоо юунаас нь болж байгаа нөхөр энэ өөрийнх нь хийц юмуд нь яг одоо монголоор тимээ гэхэд яг тимээгээрээ тэрэг гэхэд тэргээрээ ноён гэхэд ноёноороо ингээд суудсан. Ийм байдгийг хүүнүүд нь байна наагуур ингээд. Тэгээ өвөгийн энэ шатараас бол бас нэг 3 4 хүү дутчаад тэр үедээ бас нэг гарын дүүтэй хүмүүсээр хийлгэжсэн 4 ширхэг ийм хүүн дутчаа хийлгэжсэн, нөхөж хийлгэжсэн. Тэр мөр нь яг ингээд хിവэрээ дөрөөрэл байна даа өнөдөр. Монгол улсын түүхэнд ардын засгийн жилүүдэд гэж орсон 100 гаруй жилийн хугацаанд үндэсний бөхөөс 23 авраг цолтон төрснөөс 5 нь ар хангаан бөхчүүд байсан. Ийхүү жамин авраг 1924 оны улсын хоёр наадамд анх удаа зодоглохдоо халахын 3 босоо гэгдэх нутгийн их авраг Вандан, Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын харьяат босоо хэмээн алдарсан алдарт Шагдар арслан, Хинти аймгийн Баян хотог сумын харьяат босоо самдан авраг нартай шүүгэрсэн байна. Ийхүү Хинти аймгийн Баян хотог сумын харьяат алдарт босоо самдантай барилдан үзүүрлэж Монгол улсын их хоёр наадам болгохоор шийдсэн анхны наадамд 9 давн үзүүрлэн улсын арслан цол хүртсэн нь залуу жамингийн хувьд сэтгэлийн их урам зориг хүртсэн цаашдын их замынхан од хиймэр гэрэлтсэн байна. Тэрээр 26 наснаа аймгийн наадамаас начин заан цолыг алгасан арслан цол авсан шигэн улсын начин заан цолыг алгасаж улсын арслан цолыг шууд хүртсэн түүхтэй билээ. За яг уу явахтаа бол одоо бас богдын хүрээнд очиж томчуудтай барилдана нэг боорцог хүртэж чимсэн гэсэн юм бодол тээж явсан гэж аав энтерт ярьсан байдаг. Тэгээ боорцог хүртнэ гэдэг маань нэг 2 давхыг хэлдэг тий. 2 даваар ингээ 3 даваанаас эхлээ боорцог хүртээдэг. Тэгээ нэг юм боорцог хүртэж чимсэн гэж ингэж явсан гэж. Тэгээ тэр явахтаа бол энэ манай луугны хөшөөний Вандаа авраг одоо энэ нутгийнхаа залуучууд бөхчүүдийг сайхан удирдах. За тухайн үед бол одоо 4-5 сарын үед л энэ нутгаасаа хөдөлдөг. Тэгэл замдаа бэлхий сургуулаа базааж ингэж өхөр мөрөнд хэрэгтэй явж байгаа. Тэгэл наадам төхүүлж нийслэлүрээ энд очдөг тийм байсан юм байл л. Тэгэл одоо барилдаж явсаар Бандаа авраг, Самдан авраг, Шагдар авраг, Арслан гэдэг өвөө ингээд дөрвөлээ үлдсэн. Тэгээд одоо анхныхаа очсон наадамд ингээд дөрвөлээ үлдээд тэгээ Бандаа авраг хийлсэн гэдгийг шүү дээ. Нөгөө за хоёлаа ингээд халахын 2 босоосоо үлдлээ шүү. Чи ерэн Шагдартай сайн барилдаараа гэж хэлээ. Тэгээ өөрөө Самдангийн наваа гарсан. Тэгээд Бандаа авраг Шагдар Самдангуй дунс өвөө Шагдар гойг нь хайсан. Тэгээд энэ Самдаа аврагтай үлдсэн. Тэгээ анх удаа улсын наадамд очиж үзүүрлсэн 9 давж үзүүрлсэн. Тий 9 давж үзүүрлсэн юм билээ. 1925 оны улсын анх дугаар баярын наадамд 640 бүх барилдаснаас Хинти аймгийн Баян хотог сумын харьяат олдноо босоо хэмээн алдарсан Самдан 10 давж төрүүлэн алдарт луугны Вандан аврагыг дагаж ирэн улстан анх удаа зодголсон Арганга аймгийн Цагир сумын харьяат БУУР жамин 9 давж үзүүрлээ. Төрүүлсэн босоо самданд авраг цол, үзүүрлсэн БУУР жаминд арслан цол олгодоо. Нас чацуу 26-тай 2 хүчтэн энхүү улсынхан эрхэн цолонд хүрлээ. 1926 оны улсын их баяр наадам 640 хүчтэн зодголсноос БУУР жамин 10 давн анх удаа төрүүлэн 27 наснаа даян авраг цоловч түүний амд олноо Далайвангийн төмөрдөг хэмээн алдарсан Арханга аймгийн Дариат сумын харьяат Төмөрбаатар 9 давн үзүүрлэн арслан боллоо. 1927 оны улсын баяр наадамд 960 бүх хөрөлдөж Арханга аймгийн Цагир сумын харьяат БУУР жамин авраг 10 давж магнайлан ардын хөлсгөлийн ам баяр наадамд анх удаа дараадан 2 удаа төрүүлсэн амжилтаараа түүхэнд бичигдсэн билээ. Орон даяар Мэйтэн хэмээн алдарсан Өвөрханга аймгийн Цанд сумын харьяат аюур 9 давж үзүүрлэн улсын зам боллоо. Босоо самданд тавилдэл. Тэгтээ босоо самдан
За чи босоо самдантай л дээ. Босоо самдан чи хайшин бол хайшин хайнаа. Цаатах чинь тэгээ мих ихтэй. Чи биендээ халдвал бол мих хийгээ чамайг айгуул бол хайж гинтээ. Чи биендээ хөргөлгүй цэрвүүхэн шиг хайчаарай гэж. Дамбоо заан тэгэж. Тэгэл нөхдөчл нөх босоо самдантай үзүүрүүл асуулах гэж очиод тэгэл бариад авч барьж яваад дүүгүрдэж. Дүүгүрдээд ингэж дүүгүрдэж нэлээд олон дүүгүрдэж ягаад толгой нэргээд үр дээрээ татад тавиад гэж хойшоо суучиж. Нөө самдан дараад үр дээр нь тогтцсон. Тэгээд нөө самдан техмаа аваад нөө босоо самдан залуу баг нь 17-8 настай байхад нэг наадам болсон юм байна. Энд тэр нутагт нэг шашны лалуудтай наадам болсон. Тэр наадамд хөвсгөл амын босоо шигдэл гэдгийг хөвч төрүүлсэн. Амандлага гарчсан юм шиг хөвгт учраас бол жамын аваргал маш их сонирх тэр хүнийг гайхаж ийм мундаг хүн бас гүнээс төрдөг юм ба. Бид их гайхаж хүн тэтгэжээс гэж ярьдаг. Тэгээс үйлд нь хожим харин улсын наадам барилдах гэдэг ихтнээр улсын наадамд үлдэж хоёулаа таарад. Тэгэл дайрал хоёр сугаар сөхөд тахимдсан чинь тэр шагдраг өмдсөн байдаг. И гэдэг зогсоод ийм хүндэг хайчлаад и гэдэг зогсоод цаашаа дэвхэ мэдхгүй байсан чинь өчийнхөө хайчгаад дэв цаашаа гэдэг босчираа тэгж хэлж ирсэн. Тэгээ над тахим өгчээсэн. Тийм гомдгон хүн байсан юм. Түүний дараа би самдан аврагтай үлдээд самдан аврагыг явж яхад нь бол миний хувцсыг бол бандан авраг өрж ирсэн юм. Тэгээ самдан аврагыг дайраад үзүр төрөд үлдээд яг сайхан сугаарын дэврээд дайраад явж итлөөс бандан аврагын дуугараад дагуулв за наадах чинь дагуулын шуугаар хашгирхлаар жоохон хүчээ хариулсан чинь урдаа сөрж хал зутхаа намаа хийчихсэн юм байна. Ингэж энэ тухай ярьж ирсэн. Тэгээд манай надад нэг их сайхан ахaltaа сайхан одоо зүйл бол жамын аваргууд нэг л их хүнлэг. Ер нь одоо хөдлөл нүг гэлэхгүй, тэгээд нэрлэхгүй юмыг л мэддэг хэмжээний хүннэл ярьдаг тийм хүн гэж би 10 шах мод хамт байхдаа одоо ойлгож мэдээд би дотроо бодчихсон. Авраг хүн гэдэг нь энэ хөдлөө яаж болохгүй. Хөдлөө ярьдаг хүн байт юм байна гэдэг юм ил би насан туршдаа ингэнээс олж авсан юм байна. Анхан тэгээ барилдсараад 8-д үлдчихсэн гэдэг. Жамьянгой. Тэгээ 8-д үлдчихээд байж яхад нь сурвалжлагч ирээд Жамьянгойгоос асууж та хаанхын аль аймаг аль сумын бөхөв гэж. Би Аранхайн Цахир сумын бөх гэж. Тэгэж. Тэгвэл Цахир сум чинь их бөхтэй юм байх нь. За Цахир сумнаас 3 бөх байгаа юм. Одоо тэр бүн дээр чи нэмэгдээ ингэ 4 бөх болчихж байна. Гэж сурвалжлагч тэгээд. Тэгээ тэр бүн дээр молог өргөд төмөрөгчөр аслан дамбуу заан энэ 3 байсан. Тэрүүн дээр чи нэмээд ингээд 4 болоод 4 том бөх болчихж байна гэж. Нэг сумнаас. Төмөрбаатар аслан. Тий, Төмөрбаатар аслан. Тий. Тэгэл тэгчихсэн бичиж яваад гэж. Тэгээ бичиж яваад хөөрөн зэрэг ирээ дамбуудаа нэг Жамьянгой ирээд за намайг тэр сурвалжлагч нэрээд шалаад болдгоо. Тэгээ би ч яг янз бүрийн хийж орхилоо буруутсан уу зүвчсэн үү. Та юуны өмнөөс барилдаж байгаа юм гэж намайг шалаад. Тэгээ сэтгэлд орохгүй. Одоо юу гэдэг үлээ гэж бодчихсон. Маршал сэтгэлд ороод маршлын өмнөөс л бичлээ. За тэр их зүв болж. Маршлын өмнөөс барилдаж байгаа бүх ер нь байхгүй байгаа. Чи харин маршлын өмнөөс гэт гарчиж их сайн болж. Бидний одоо хүүхд байхын тэр их домогт их өхнөрийн түүхийг сонсож ингэж өссөн
ийм хүмүүсүүд. Тэгээд БУУР АВАРГА маань бол бид яагаад их сайн одоо багасаа мэддэг вөхөр зэрэг манай Хэнтэй аймгийн Босоо Самдан аварга гэж байсан. Тэгээ Босоо Самдан аварга БУУР Жамангоо 1924 оны төрийн их баяр наадамд үзүүр төрөө булаацалдаж тэгээ Самдангой төрүүлж Жамангоо үзүүлж байсан ийм одоо сайхан түүхтэй юм аа. Тэгээ Жамангой маань бол 25-27 оны улсын их баяр наадмуудад төрүүлж ингээд даяа аварга цал хүртсэн ийм хүн. Тэгээ гэх мэтлэнгээр ер нь ингээд энэ их бүхнэрийн түүх намтар тэр нутаг орных нь одоо олон түмний дурсамж яриануудыг ингээ үзэх юм бол тэр хүмүүсүүд одоо барилдаж, амжилт үзүүлж, алдар цолонд хүрсэн байхын зэрэгцээгээр тэрнээс илүү тэр хүн чанар гэдэг юм. Тэр олонний төлөө өөрийгөө одоо зориулах тэр сэтгэл, тэр уламжилж ирсэн одоо хүн ёсны хүн сэтгэлийн одоо тэр сайхан боловсрал гэж хэлэх юм да. Тийм одоо их өндөр боловсралтай хүмүүсүүд байжээ гэдг нь бол их батлагддаг. Бид ч гэсэн одоо Монгол бүхийхөө тэр ёс уламжлалыг түүх их сурвалжуудаас ингээд шүүрдээд үзээд ингэхэр зэрэг энэ монголчууд бол тэр монгол бүх гэдэг энэ агуу өв соёлыг бол бүтээж бий болгох одоо тэр монголчуудын хамгийн одоо эрхэм сайхан зан суртахууныг хадгалдаг, харуулдаг, тэрвэрээ үлгэрэлдэг одоо тийм сайхан ёс уламжлалыг үлдээсэн юм байна. Тийм учраас бол монголчууд үеийн үедээ монгол өвхийг бол зөвхөн барилдаан тэр үзүүлсэн амжилт уран чадвараас гадна хамгийн гол нь түүнээс нь илүү одоо тэр монгол өвхийн ёсчуудаг монгол хүний одоо эрхэмдээ зан суртахууныг одоо эрхэн хадгалж харуулж явж ирвэ гэдгээр нь одоо үнэлж ирсэн ийм одоо хөдөлмөргүй түүх их сурвалжууд байдаг. Тэгээд энэ бүхэн ч гэсэн одоо миний сая ярьж байгаагаар бол батлагдаж, нотлогдож байдаг юм аа. Дараа нь улсын наадамд хичнээн удаа ирж байлаа. Улсын наадамд 17 ирж байлсан, 15 шив өгсөн. За сүүлд одоо 41, 42, 43 он гээд 40 нэлээ хол гарсан хойно бас дараа үеийнхаа тэр олон залуу бөхчүүдтэйгээ энэ зэнцүү сайхан хүчийг үзэж барилдаж долоод авч тийм ээ шүгээн дөрөвт үлдэж тэр үед ч одоо төвдөн дээр авраг энэ тэр идэл одоо яг 39 он төрүүлээд ингээ авраг энэ тэр болцсон байсан. Тэгэхээр бол одоо 40 гарцаа хойно ингэж улсын наадам долоод авч дараа үеийнхаа энэ үеийн бөхчүүдтэй ингэж хүч тэнцүү сайхан барилж байсан гэдэг нь бол бас өвөгийн маань бас түүхэнд үлдсэн байдаг юм аа. Тийм бүх чанар чансаатай бүх байсныг илтгэдэг юм л. Их ойр дотн байсан гэж ярьж байсан. Манай аав дээр авгах юм авраг энэ төр манай өвөө. Тэгээ манай өвөгийн одоо их очиж тоглодог. Өнжин хонон тоглодог. Шатар их тоглодог. Гол тоглоом шатар. Тэн дотор ерөөсө гар шагалздаг. Нөгөө дэвжээ чад тэр шагаа шүүрх тэр юунд бол ерөөсө онц гойд байсан. Жами авар. Манай одоо тэр авгах тэр балиг хэмээх санжаа тэр ах маань одоо бас нэлээд жоохон гойхон атгадаг. Өөр бусд нь бол одоо ерөөсөө ямар ч хавьдах нийцэх юм байхгүй байдаг байсан. Тэгээд авраг тэр нь юм л үлдээхгүй л авчих гэдэг байсан гэж. Тэгээ нэг өдөр бас манай өвгөнд очиж тоглолцоож яваад тэгээ нэг хэсэг завсарлаад гараад гэнэ биенийхээ жилийг нэг чин гаргацгаая. Тэгээ гадаа гарцгаагаад барилдаад ерөөсөө авдаг хүн байхгүй. Хэд барилдах вэ? Одоо өөрт чинь одоо хэд он хүн. Өөр юмар одоо бас чинь хүчээ үзэж биенийхээ жилийг гаргуул яасан гэж. Тэгээ юу яах вэ гэдэг юмсан. Тэгсэн чинь ер нь хин илүү бяртагаал үзэх гэж байгаа юм байна. Тэгэхээр өргөх тийм юмд бол одоо авраг бол үеийн тэр нөхдүүдээс бол айгүй илүү байсан. Тэгээд бугуулийн сураар ингэж
сэж бэлхэмжилж өгөөлдүүлчихэд хоньны шар өтгөн дотор бие бинийгаа чирхэр болсон гэж. Тэгээд чирч ихэлсэн. Тэгсэн чинь ерөөсө чадахгүй юм гинэ одоо манай аав тэгээд тэр хавьд нь байсан хүүхэд залуучууд тэр дээр байсан борлуудаас ирсэн мөрөөл чирсэн. Тэгээд нэг л хүн жирдэг. Өөр дээдл нь хоёр хүн жирчээсэн гэж байна. Тэр доор тэгсэн авраг маань чирхэр болжээ. Тэгээд энэ цээж бэлхэмжилчихэд гэж дээр үед одоо тэгдэг байсан тийм ээ. Тийм гэж суран яваа. Тэгээд хоньны одоо сул шар өтгөн дотор авраг 4 бүтэн хүн жирээлсэн юм гэлээ шүү. Ерөөсөө тогтоохгүй байсан гэдэг. Уг нь бол захлаалж ийгээд бүр хойш суудсан ийгээд 4 хүн ингээл сурнаас буулийн сурнаас зүүцсэн байхад л авраг ерөөсөө 4 хүн зүгээр соромон дотор зүгээр хөөрхөр хийгээл чирээл тойрхон тойрол шулуунч гэж чирээл байдаг байсан. Манай тэр авгах санжаа гэж одоо тэр хүнийг 2 хүн л чирдэг байсан. Жижиг бол 3 хүн чирэл, баг шиг бол 3 хүн чирэл, томроо суухаар нь бол 2 хүн чирэл. Ингэж одоо би хүртэл бид нэр нааддаг. Бас нэг тэнхээгээ үтэлцээ. Биеийн жилээ гаргаад. Тэг биенийхээ жилээ гаргадаг. Ийм байсан гэж ингэж ярьдаг байсан. Би одоо их баг байхдаа ганцаараа болохоор тийм үү аавыгаа их дагаж явдаг. Юмд явахт нь ерөөсөө байгаль дагаад явчихдаг. Тэгээ хангаас өмнө наадманд нэг очиод манай аав барилдчихсэн. Тэгээ яас дагаад явцсан. Тэгээд дагаал хоёлоо сундлаад голоор гарах гэсэн чинь үертэй болсон дотор бараг л ингээл марныхан явгаад та. Зааваасаа сайн барьярэй гэл. Тэгээд үертэй болсон дундор гараад явж ирсэн. Би бас дүүрүүлсэн, уйлцсан авсан дотор чинь тэгээд. Тэгээ нэг хүрдэргээр бас маш ачих гайл ингээд үйлж инээсээ явж ирсэн чинь нөө хайнгийнх нь нөхөр тэргнээсээ гарчаад би бас уйлж орлоо. Тэгсэн аав бас өхрөө гаргаж цааталт нь уйчаад өөрөө хүрдэргийн дээр зүтгэсээр агаад гаргацсан. Тэгэл гараад ирсэн хойно манай ийдэг. Хүүхдээ урдаар гаргахгүй чи юм тэнийг хүн урд хүрдэргийнхээ оронд хүүхдээс урдчаад өөрөө зүтгээд байх юм гээд тэгжсэн нэг тийм барь чадaltaй хүн байсан да манай аав тий. Ийхүү жамин авраг Монгол улсын их баяр наадамд 3 жил дараалан барилдаж, 1 удаа үзүүлэн, 2 удаа төрүүлэн, даян авраг үндэсний бүхэн бэр чадлаа хаадсан ба эр зоригийн эрхэм хүндэт цолыг хүртсэн байдаг. Улсын их баяр наадамд барилдаж эхэлснээс 1946 онд ардын хувьсгалын 25 жилийн ойд барилдах хүртэл 21 жилийн хугацаанд 17 удаа зодоглож 15-д нь шүүгэрч байсан түүхтэй. Мөн улсын наадмын зэрэгцээ аймгийн хан баяр наадамд 10 удаа шүүгэрснөөс 4-т нь төрүүлж 2-т нь үзүүрлэж байсан гэдгээ. Тэрээр ардын хувьсгалын 30, 40, 50 жилийн он баяр наадамд урилгаар оролцож төр засгаас Монгол бүхийн түүхэнд түүний оруулсан хувь нэмрийг өндрөөр өмлөж спортын мастер, улмаар гавьяат мастер цолоор шагнаж байсан байна. Харин тгүү зоргоороо хамаг олныг байсуулагч гэсэн энэ чимэг бол их учир утгатай. Тухайн үед одоо тэр наадмын комиссийн бүхий мэрэгжлийн хүмүүсүүд их олж өгсөн, их бодож өгсөн чимэг болов гэж ингэж боддгийг. 47 настай улсын наадманд 5 шүгүрэн гэдэг бол их хоор. Тэр давааных нь барилдсан хүмүүсүүдийн үзэхэд дөрвийн даваанд 1930 онд төрүүлсэн 12 метрийн аюул гэж улсын арслан хүнийг давсан. 7-гийн даваанд дунд үеийн улсын заа мэжид улсын заа хүнийг давсан. Тэгэхээр энэ тухайн тэр өөрийнхөө үед бол арай тасарсан. Тэгээд аргагүй нэг тийм чимэг өгөхөөс болохгүй тийм хүн байсан шиг одоо бодогдож байгаа юм. Энэ хавьд ойр нутгалж ирсэн Бадамсран гэдэг хүн ярьж ирсэн. Энэ хүүшийн өвлжнөөс мод очиад 3 тэрэгшээр
Тэгээд энэ өвлжөөнийхөө ингээд ирээд эд явж байхдаа нөгөө нэг шарных нь ачаа хойштоод тэгээд явахаагаад харин тэрэгнээс нь гаргачаад орхицсан байна тэргийг. Тэгснэ хоёр тэрэгтэй модоо болгочоод эргэж очиод өөрөө тэр модыг тэрэгтэй модыг буулгадаж аж юу чирээд тэгээд энэ өвлжөөнийхөө энэ хойтлолт нь одоо авчир сурааж ирсэн гэж. Тэгэхээр зэрэг бол хосгүй их барьтай байсан гэдэг нь тэр хайнгийн шар явж чадхаа байчаад байхад нь тэгж одоо өөрөө буулгадаж ирээд нөгөө тэргээ тэгээд авчирч ирсэн симаа гэж манай нутгийн гөгшин тэгж уучилж байна. Тэгээ манай өвгөний тухайд бол ерөөсөө анхан улсын наадам барилснаас хойш төвдөнд орж аврах хүртэл бол 11 жил бол өнөөдөр ганцаараа улсын аврах цалтай хүн явж явсан. Би харын хувьд ямар шугам хүн байв? Яриа хөөрөө ямар хүн байв? Жамьянгой юу? Тий. Оо ярихгүй энэ хашаа хараад байгаа штэ сайхан. Тэгээ ирэхээр нь би морийн аргун чижигдээ. Ойд төвчөө миний морийг аргун чичээрэл гин би тэгэл морийн аргун чинь. Тэгээ морийн аргун чичээл ирээл би хараалсан. Энэ хараад байгаа штэ сайхан хүн байсан. Яриа хөөрөөч ихсайтэй тийм хүн байсан. Сайхан яриатай тийм хүн байсан. Би харны хувьд бол их том. Оо том болоо. Сайхан хүн байсан. Аюулын бят талмаар өмжөөнөл да тэгэл чихнийх нь хойтлол хоёр өвдөг нь. Өвдөг нь гоцоцол. Даагуун цамт штэ. Тэгээд нүхний шилдрүү морин цаах шиг унччихлээ. Өнөө нэг дандаа нэг том хотол өмсөн л дээ жаавсан. Том биш дээ. Тэгсөний дөрөв нь мултардгүй асцсан байгаа. Тэгэхээр нэг чинь морин тойлоод дугуйлдаад ингээд дүгэр хийвсэн гэсэн. Тэгэхээр зэрэг шанаан даарсан нэг их мөчтэй юм болохоор зэрэг барьж аваад тэгэл ерөөсө хөдөхгүй ш. Тэгээд сүүлд нь суусууд нь нөхөлийн дөрөнөөс болоод тэгвэл эдэ маалагддаг бас тэнэг шиг арайч чиг намайг ингэж цсан багт аваад үстэй. Тэгэхээр юм хэцүү юм шүү. Эдэм ариухан байтай гэсэн. Плейс. Мал гэж мөнч тэнэг шүү. Намайг шараа ингээ аваа явчихаагүй гэдэг. Аваад дийлэхгүй. Тэгээд мөн дүгрээд угандаа гэдэг. Тэгээд шанаатсан. За чи энэ хөлийг салгаад ирэхэл. Нөгөө дулан бууж хөлийн салгаад. Юу нэг өрөөндөл том асчиж ирээс хөдөлтгүү тий. Туйлахаар бүдчээ туйлахаар нь лацчихсан л даа. Монгол хувцас чинь тэгээд ээтэй асчдаг тий. Тийм. Голдуул одоо нөгөө өөрийнхөө унсан тухайгаа л их ярьдаг. Тэгэн тий. Давсан тухайгаа ер нь хэрваргийн чи одоо ярьж өгдөггүй. Тийм л байсан гэж энэ нутгийн хөгшчүүд энэ бөхчүүд ч гэсэн тэгж л хойшлох юм л. Дандаа л одоо би тэр нь тэгж унаа тэгж очоод гэж ингэж ярьдаг. Тэр хүн мундаг бяртаа хүн шүү. Тий тэр хүн мундаг бяртаа хүн шүү гэж ингэж магтж ярьдаг. Сайхан сэжээс. Тэгээ одоо тарантай яг тэр доод өтөг хуучин одоо тэр нөгөө бүхийнх нь өөрийнх нь цол үнэмлэх гэрчлэгээ юмнууд дээр бол 9 дугаар баг гэж байдаг юм байлаа шүү дээ. Тэр дээшээ тэр тарант ч тэгж явж исэн юм шиг байна. Тийм ээ? Тэгээ захир сумын 9 дугаар баг гэж. Тэгж л одоо бүртгэлтэй данстай тэгж байдаг юм билээ дээ тусгагдчих. Тэгээ өвөө маань одоо нутаг орондоо голдуу амьдэрсэн 1969 онд Монгол үндэсний бүхийн гавьяа тамирчин цол хүртсэн ийм л түүхтэй. Тэгээд нутаг орондоо бас одоо ажиллаж хөдөлмөрлөөд бас одоо энэ бүх энэ одоо хөдөлмөрийнхаа хажуугаар мал ахуйгаа өсгөх тухайн үед болж байсан тэр нам цэцгээс гаргаж байсан энэ урайлах шийдвэрүүдэд одоо идэвхтэй оролцож малаа их өсгөж анх 46 онд улсын сайн малчны зөвлөгөө гэдэгт аймаг орон нутгаас шалгарч малаа их өндөр хувьтай өсгөж ингэж улс нийгэмдээ хүч нэмрээ оруулсан шалгарч орж исэн байгаа. Тэгээд тэр үед бол одоо маршал Чаусангаас Монгол хувьд дурангаар шагнагдсан
улсын шалгарсан гошоо маршал Чавсангаас шагнав гэсэн тийм үнэмлэх энэ төр нь одоо манад хадгалагдаж байна л да. Тэгэхээр ганц одоо бүх энэ юмараа биш одоо бас нийгэм юмдаа хандсан юмдаа бас их итгэвчтэй хөдөлмөрийн үр шимээ үзүүлж ингэж оролцож байсан байдаг. Бас мөн одоо энэ их орны дайны үе за тэгэл энэ ардчсан Солонгосын ард улсын тэр дайн байлдаан гэл юмнуудад бол өөрөө маш их идэвхтэй оролцдог. Сар болгон 10 төгрөг агтмаар хандивлж ийсэн гэл энэ үнэмлэх диплом юмуд нь бол одоо бас хадгалагдаж байна. Тэгэхээр тухайн үед нийгмийнхаа бас явуулж исэн бодлого шийдвэрийг бол одоо бас хүнд итгэж тэрэнд бол одоо идэвхтэй ингэж оролцож явсан юм блэ. Тэгээд одоо энэ тариа цуманд байхдаа бас бүхийн секс дугуулan хичээллүүлж тийм ээ олон хүүхдүүдэд одоо бас бүхийн гараа дивэ тэгэл энэ бүхийнх нь зам мөрд одоо ингэж оруулж явсан байдаг. Тэгээд энэ хавь одоо тариа захираас төрсэн олон бүхчүүд биэлд. Тэгээд тэр шавнартаа бас бүхэн ямар байх хэвээр ямар ёс жуудагтай байх хэвээр хүн ер нь ямар хүн байх хэвээр гэдгийг бас бэлтгэл сургууль заахын хажуугаар бас тийм хүн талаас нь их харьцаж сургаж байсан гэж шавнар нь бас ярьдаг тийм их. Тий. Манай өвчин тэгээд ерөөсөө нэг ахтар би ч одоо 6 нас хүртлээ. Манай бат хоёр бол 2 нас хүртлээ ингээд өвөтэйгээ хамт амьдэрсэн. Би гэл гэр орноор нь гүйж гарна орно. Ерөөсөө нэг өндөр дуугаар чанга дуурж одоо ууралж уцаарлж их юм л одоо би бага байсан ч ерөөсөө харж байгаагүй мэдж байгаагүй л байдаг юм л та. Тэгээ өвөө маань их дүлгөөх нь уужуухан сайхан өрөвч сайхан нинжин сэтгэлтэй ийм л хүн байсан юм билээ. Тэгээ ерөөсөө нэг хүнийг нэг жоохон игдүүцсэн дургу өрсөн хүнд нэг жоохон дургуулгсан их л муу хэлж байгаа нь тэгэл нэг энэ муу амтгүй хүн юм аа л гэдэг тий. Тэр амтгүй хүн юм аа гэж хэлчихв. За тэр л өвөөг нэг жоохон сэтгэл нь гомдооч гэдэг. Манай аавын одоо бөхөөсөө гадна одоо улсын сайн малчин хүн байлаа. Орон нутагтаа их нэртэй хүндтэй. Монгол эр хүний сайн бүхэн чанарыг биедээ шингээсэн тийм хүн байсан. Би айлын ганц зөвхөн намайг одоо ажил хөдөлмөртэй, эрдэм боловсролтой болгож бас зүтгэжсэнийх нь үр дүн надаас ирсэн. За энэ музей нэг хэсэг нь байна. Ингээд өвөгийн маань өмсөж барилдаж байсан энэ зодог шуудаг нь хадгалагдаж байна. Энэ миний ойлгоцоор бол нэлээд залуу үедээ өмсөж байсан баг. Тэгээд их олон нөхөөс юмуд орцсон. За шуудганы уяа гэхэл одоо сураар хийгдсэн юм байдалтай ийм зодог байгаамаа. За би энийг бүр залуу хүүхэд байхдаа ирж бас нэг хэмжээ өөрийнхөө баримжааг нэг үзчихсэн. Тэгээд бүхий зодгийг бол нэг ингэж л энэ бугуйгаар ингэж өмсдөг юм л да. Тэгэхээр энэ зодгоных нь хандсан бол бүр энэгээр миний энэ хурууны эхний үе дээр ирээд тэг таарж исэн. Тэгэхээр нэлээд тийм урт ийм одоо хэмжээтэй ийм зодог шуудаг байгаамаа. Энэ одоо барилж исэн баг энэ зодог шуудгаа өмсөө барилж исэн үеийн зураг нь тэр дээр засвал дээрээ байгаа. Ингээ хослуулаад тавьсан юм байна. Энэ одоо өвгийнхэн 100 жилийн ойгоор зориулж босгож ирсэн энэ хөрөл хөшөөний хамгийн ихнийх нь энэ макет байгаа. Тэгээ энэ музейд тавигдсан байдалтай байна. За энэ манай өвгийн сандал өөрийнх нь одоо сууж исэн сандал. Энийг бүр ингээд өөрийнх нь өвдөг юмд нь тааруулаад нэлээд тийм хүнээр бүр зориулж хийлгэж ирсэн. Тэгээ бид нар хүүхд байхдаа энэ дээр бүр ингэж дамж авирж өрж наан цаана гарч морь унж байгаа энэ төр бол тоглодог байсан ийм сандал байгаа. Тэгээ энэ бас музейд ингээ хадгалагдаж байна. Энэ одоо өвөгийн гэрт нь хэрглэж тавьж байсан ширээ байна. Дээрээ шатрын хөлөгтэй нөгөө түрүүнийхээ шатраар энэ дээр ингээд бэлэн сайхан шатраа нөгөөд тоглож байдаг юм байсан юм аа. За манай Жүнш гэдэг манай Арангаа аймгийн ийм уран зурагч баримлч ийм хүн байсан. Тэр хүний зурсан 1995 онд зурсан. Цаанаа бас их олон өгүүлэмжтэй тэр гүүр цөмрөөд буур өргөж байгаа энэ төр гэдэг бас олон юм багтааж агуулж зурсан. Тэгээд түрүүний бидний очиж үздэг тайгерч болоо нөгөө бүхийн домогтой юмудыг багтаасан ийм зураг байна. Үнэхээр одоо
бүх хүн тэр дотор одоо аврах хүн ийм л байдаг болов гэмээр одоо сайхан хүн байсан. За жимээ аврагаас бол бид одоо секцэн дээр тэр одоо тоглож барьж явахдаа одоо ойр дотн байдгүй янз бүрийн юм асуудал авалдаг ингэж байлаа. Ер нь одоо бүхчүүдийн талаар хүний хүндлэх талаар одоо олон сайхан тэм сургамж хэлдэг. Жамин авраг бол тэр үеийнхаа бүхчүүд дотроос бас их сэрэг ухаантай. Бас нэг яавал сайн барилдчих болдгийм бэ гэж бие бэлдэх талаасаа бол бас ч гэж юм боддог хүн байсан байна гэж би ярианых нөгөөс бодсон. Тэн дээр тэгж ярьж байсан л да. Бид ч ямар бэлтгэл сургууль гэж мэдэхгүйш. Тэгээд барилдаж явах чи хамсгаад нь. Тэгээ би хамсгаадад баглаар нь яадаг юм бол гэд наадамны өмнө толгой дүүрээ хүнтэй дээл нөмрөөд нэг жоохон шогсчиход хэд өдөр өглөөгөр шогсчиход тэгээ барилдсан чи юус хамсгаадахгүй байсан. Та нар одоо тийм юм бол бас нэг тэгээд шогсчиход юмгүй байдгийн шүү гэж. Тэгээ бидний чинь нэг цагтай нартай одоо шинжлэх ухааны үндэслэлтэй багш нараар өдөрдуулаад бэлтгэл сургууль тэгж айхтар ширүү хийдэг гэдгийг мэдэхгүй байна л дээ. Яаж мэдэх вэ? 1927 8 оны үед лид барилдаж эхэлж ирсэн. Тийм юм чинь тэрийг чи мэдэхгүй шүү дээ. Тэгэж ярьж байсан. Тэгэхээр энэ тэр үеийн бүхчүүдээс арай илүү амьсгаад бол ер нь яадаг юм бол гар цуцуул ер нь яаж ямар одоо арга хэрэгэлвэл дээр байдığım бэ гэж боддог. Бусдаас арай илүү тэр бэлтгэл сургуулийн аргыг бас төрүүлээд олсон юм байна гэж ингэж нэг ойлгосон юм. Бид нар бас асуудаг байсан үгүй. Багшаа та ямар мэх хийж голлож хийж исэн бэ гэдэг ингэхтэр. За яах вэ би ч одоо тэгээд бас янз зээл мэх хийн. Гэхдээ миний одоо гол мэх бол ерөөсө баруун зүүн хоёр талдаа за тэг юу хэмтэд ингээд гар дээгүүрэл одоо хөврүүлэл татчихдаг байсан юм шүү дээ. Би энэ баргийн хүн одоо тэнцтгүүл байсан гэж. Тэгээ одоо бидний одоо ярьж үзсэн бодож ирсэн харуулсаа синж барайл баруун синжин дээрээс нь барайл бүх урдуураа гудтаал гар дээгүүрээ зүүн гараа хөлдөн тэглүүлэл юм уу одоо ингээд татаал тэгэл хөрүүлэл татчихдаг юм да гэж. Ингэж одоо ярьж ирсэн. Бид нар бол татаж үзсэн. Авраг багшийн заасан мих хийж сурах гэж байгаа гэж татаж үзсэн. Тэгээд хүн хаяхан байтга хөдөлж чаддаггүй. Урдуураа гар дээгүүрээ ч сууж чаддаггүй тийм ээ. Ер нь авраг бол одоо шатар их сайхан тоглоно. Пара тоглоно. Одоо ийм байсан. За мөн одоо хүүхдүүдэд барилдахыг их нарийн зааж өгнө. Тэгтээ үл юу гэхээр хүн болгон өөр. Хүн болгон ер нь барилдана гэдэг бол ухааны ажил байдаг шүү. Хүүхдүүдээ гэж хэлдэг байсан. Тэгээ хүн болон өөрийнхөө тохирсон, биедээ тохирсон мэгтэй байна. Биедээ тохирсон одоо барилдаантай байна. Тэгээ эхний ээлжинд л одоо хүнтэй яахан зууралдаж сурах ёстой гэсэн юм чиглэл ярьдаг байсан. Ер нь жамийн аврагуул одоо намайг сургууль төгссөний дараа надтай таарад одоо аймгийн захиргаанд ажиллаж яах гэхэд уулзаад за хүмүүн ингэх ёстой. Миний дүү сайн байна гэд намайг гар бариад үнсээд ингэжсэн одоо төрдөө үнийн сайн ажиллах хэрэгтэй шүү. Одоо хүн болгон одоо өөрийн одоо хүлээсэн ажил үүргээ биелүүлээд байвал төр чи одоо сайхан болон шүү дээ гэж ингэж ярьж исэн. Тэрээр хүн бүхний амьдралын их болог ариун цагаан хөдөлмөр юм гэсэн зарчимтай нэгэн байсан бөгөөд улс даяар алдар цуутай хүн боллоо гэд өдөр тутмын нарийн ажил хөдөлмөрөөс огт хөндөрөөгүй бөгөөд аянжин тех, аргал түлээ, ус зөөж бэлтгэх, орон нутагтаа зохиогдох төрөл бүрийн ажлаас хойш сууж үзээгүй нэгэн юм. Хоршооны аагантын ажил албыг хашиж байсан гэдгээ. Тэгэл одоо төвдөн дөрж аврах гэдэг ингээд энэ том аврагуудын одоо Монголын ард түмэн үргэлж одоо сананд дурсаж, бахархаж ингэж байдаг нь бол одоо миний түрүүний хэлж байгаа тэр зөвхөн өөрийнх нь үзүүлсэн амжилт авсан алдар цол төдий хэрэг биш юм аа. Тэр бол одоо Монгол хүний тэр сайхан зан суртахууныг Монгол бүхийхөө тэр аливаа ёсчуудгийг хадгалж хойш үедээ өвлүүлж
олон түмнийхээ дунд одоо хайрлагдаж тэр дотоод сэтгэлийнхээ одоо тэр сайн сайхан чанараар хүмүүсүүдэд хөндлөгдөж ирсний одоо нэг тод жишээ бол одоо БУУР аваргын туулсан амьдрал замнал одоо харуулж байна гэж би бол ингэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр ингээ үзэхэд энд түрүүн одоо манай БУУР аваргын олон удаа шөвгөрсөн энэ сайхан шөвгөрсөн одоо үнэлэх бичгнүүдийг би бас үзэж суун. Эртээр үеийн одоо түүх цаг хугацааг илэрхийлсэн ийм сайхан одоо бичгнүүд байж ах жишээтэй. За дээрээс нь одоо энд нэг их сонирхолтой одоо цол чимгийн үнэлэх бол одоо жирийн эгэл түмнийхээ сэтгэлийг одоо баясуулагч гэсэн ийм одоо сайхан үнэлэх байж ах жишээтэй. За мөн одоо цаашлах юм бол энд Кирилл дээр бичсэн 1952 онд одоо Хойд Солонгосын ард түмэнд Аранхангай аймгийн Хангал сумын Харьяат нөхөр энэ Жамин энэ одоо Солонгосын ард түмэнд одоо туслах энэ хөдөлгөөнд одоо оролцож за ингээд одоо мөнгө төгрөг одоо мороор хандив тусалцаа үзүүлж ирсэн гэсэн 52 оны 12 сарын 30-ны одоо ийм өмнөх байж байгаа юм их сонирхолтой. За мөн одоо улс хувьсгалын түүхт 25 жилийн ойд одоо Аранхангай аймгийн Сахир сумын улсын сайн малчин 9-р огийн ард улсын сайн малчин Жамин таныг бүгд найрамд Монгол Урд улсын засгийн газраас нам улсын ба ард түмний төлөө үн шударгаар ажилласан ажлын өндөр их амжилтыг үнэлж 25 жилийн ойн баярыг тохиолдуулан гутал дурангаар сайшаан шагнаж энэхүү үнэлгийг олгож хадгалуулав. Бүгд найрамд Монгол Ард улсын сайдрын зөвлөлийн ерөнхий сайд улсын шалгарсан хошоо Баатар маршал хийж явуулсан гэсэн ийм сайхан одоо үнэлэх байж ах жишээтэй. Ингээд ийм сайхандаа тэгэхээр энэ бүхэн бол одоо миний түрүүний хэлдэг Монгол бүх гэдэг одоо үеийн үедээ ямар сайхан нарийн хүндтэй олон түмнийхээ дунд одоо дарав төлөв бусдын төлөө олонний төлөө гэсэн тэр уламжлалт сайхан Монгол зан сэтгэхүй тэр ухамсараар ажил амьдралаа зохицуулж яаж олон түмэнд одоо сайхан үнэлэгдэж хөдөлмөрлөж ингэж одоо ирсний энэ баталгаа байх юм аа. За би Аранхангай аймгийн 40 жилийн он баяр наадамд хурдан морионж очиж байлаа л да. Тэгэхэд тэр зүүн талын одоо магнитл байсан болоодаа нэг их өндөр настай болтой хүн дэвэдэл байхгүй юу? Тэгээ дэвхтэй залбиртай байд байсан. Тэгээ би олсуудаас асуухгүй да. Энэ хин гэдэг бүх юм бэ гэсэн чинь БУУР аварга гэдэг хөх байгаамаа л гэж. Тэгээ өнөө хүн маань нэг яасан чинь орцсон байна бодвол давтсан юм байлгүй. Тэгээ дахиад тэгээд дивж явахт хэд хүнээс асуусан юм би. Настай хүнээс энэ хүн тэр хүн хэн гэдэг бүх вэ гэсэн чинь БУУР аварга гэдэг хөө л гэж. За ямар ч байсан БУУР аварга гэдэг бүх юм байжээ гэд мэдчихсэн. За ингээд аварга 1976 онд хожирт сумын аршаа сувил дээр амарч байлаа. Улсууд очоод зураг хөргө авахуулаад тэр багтаар би их том аварга хүнээс жоохон сүрдэх маягтай жоохон байж байснаас гээд улсуудыг явж хтан зэрэг нь очоод минь тусалаад асуусан. Та одоо Аранхангай аймгийн 40 жилийн ойгоор барилдж байхдаа дэвхтэй одоо залбираад дэвэд байсан. Тэр ямар учиртай байсан бэ гэсэн чинь тэр их учиртай. Тэр 3 удаа залбирдаг юм аа. Нэгд нь бол Алтан босгон дээрээ бүгд тороосоо гэж залбирдаг юм. 2 дугаар төрүүл хөхтэй бити тараасаа гэж залбирдаг юм. 3 дахь залбиралт нь бол яс бити уграасаа гэж залбирдаг юм шүү. Бүх их айхтар бас гатуу тоглоомын байгаа юм шүү гэхэд гэж хүмүүнэ гэж тэгэд надад хэлж байсан. Тэгээ би нэр нь тэндээс бодоод
нээрэн бөхчүүд гэдэг чинь тэрх хүчтэй улсууд хоорондоо тэгж дааг уч харахтаа юугүй хазгайгүй шим бол бас мэдмээр юм байна. Тэгж залбирт юм байжээ гэж бодож ирсэн. Тухайн үедээ бол Маршал Чаусангийн нэрийн өмнөөс одоо босч барилж ирсэн. Маршал Чаусангаатай бол их дотн байдаг. Тэгээд тэр одоо 46 оны улсын баяр наадмаар барилдаа наадам дуусчаад ингэ байж гисэн. Маршалын тэр бие хамгаалагч нэрээд таныг одоо гэртээ урьж байна, маршал гэртээ урьж байна гэдэг. Тэгээд гэртний яваад орсон. Өвөө их айжс гэж маршалаас. Тэгээд маршал суудсан. Өвөө ерөөсөө юм олигтой яриа хөөрөөд илгэж чаддгүй. Тэгээд сууж исэн нэг нэмгэн дээлтэй ширвээс халттай хүн орж ирээд суусан. Энэ тэгээ өвөө маршал ганц нэг хундаг мундаг татаад ингэж жоохон зориг ороод маршал энэ хин гэдэг хүн бай гэсэн. Улсын баг хурлын дараа бомцэнд гэж хөө ингээд. Тэгээд тэр хүн бол багнаас дээш гар суухгүй. Тэгээд тэр доор суугаад байсан. Тэгэхээр бол тэр маршалын хүндлэл юмуутайгаа бол асар их баримталтай тийм байсан юм байлээ л дээ. Тэгээ маршалтай нэг орой сайхан сууж ингээд хуучилж тэгээ их бас их дотны юм болсон гэж ингэж ярьдаг. Эхлээд бол цэрвэж ерөөсөө юм ярьж чадахгүй их хэцүү байсан гэж ярьдаг юм. Маргааш өглөө машинаараа хүргэж гисэн гэ тий. Тий, маргааш нь тэгээд одоо өвөөг хизээ буцахгүйгээд маргааш ингээд нэг хот түрээний хоршоо дэлгүүр орё гээд за хизээ буцах нөгөөдөр буцуулсан мэр гэсэн гэсэн. Тэгээ нөгөөдөр нь одоо өөрийнхөө чичаан дэргийг явуулж тэгээд энэ аймгийн төвөөр аймгийн төв хүртэл хүргэж өгч ингэж өвөөг бас хүндэлж байсан юм блэ. Тэгээд одоо энэ дараагийнхаа үеийн аваргуудтай бас өвөө маань их сайхан дотн юу байсан юм блэ. Төвдөн дөрж авраг тавил одоо маш их дотн. Тэгээд өвөөг хот бүрээнд орохоор төвдөн дөрж авраг давхиж ирдэг. Өвөөг аваад одоо хонон өнж сайхан хуучилдаг. За тэгээд энэ мөнх хот авраг, баян мөнх авраг гэл ингээл хад авраг сүүлд иржсэн баг. Хадбаатар аврагч одоо манайхыг аймагт байхад ирээд л өвөө дээр ирж жигтэйхэн сайхан зураг хөргөө ахуулж тэгээ хад аврагын одоо тэр өөрийнх нь гараар тэр зургийнхаа ард одоо буур авраг таны одоо би фильтр одоо ирүүлэнх байх болтугай муугаа гэж бичсэн. Тэгээ манай том ихчид нэг дурсгалын сайхан цаг магаа өгсөн. Тэгээ дараагийнхаа үеийн аврагууд нь өвөг хүндэлдэг өвөөч гэсэн одоо тэр эдтэйгээ ингээ сайхан найз нөхрөлдөг юм. Мөнхөд авраг их дурсамж ярианууд их ярьдаг байсан л та. Тэгээд залуучууд жочтууд өвөө нэг хуралд ирдсэн, би нэмрээ хуралд ирдсэн. Тэгэл орой болох дээр хуралдаа суучаад орой мөнхөд авраг ордог. Тэгэл ингээ доор нь суух гэрөө хүмүүн дээшээс яаж болох та дархан аврах хүн дээшээс сууг гэл яаж болохгүй намайг дээр гаргаас болох шүү дээ. Болохгүй хүмүүн гэл ингээ. Энэ ард байгаа гүшөө миний өвөөгийн одоо хүрэл гүшөө байгаа. 1999 онд өвөөгийн маань 100 жилийн ойгоор за нутгийн 100 олон одоо бид нар ингээд хамтарч босгосон ийм сайхан гүшөө байгаа. За манай халтар гэж ахвь одоо бас их одоо итвэх санаачлаг гаргаж үндсэндээ одоо энэ загвар юмнуудын хүртэл одоо бичилж үзэж харж хойлоо. Тэгээ энэ гүшөө бол анх хийгдэхдээ ийм зогсоо байдалтай гүшөө хийжсэн. Ер нь тэгээд бас нэг амьд тиймэрхүү болохгүй гэдэг нэг хөлийн одоо өргөө яг дивж байгаа ийм хэлбэрээр хийвэл зүгээр юм байна гэдэг ингээд загвар юм гаргаад ингээд хийж байсан гүшөө л дөө. Тэгээ одоогоос ингээ 20 жилийн өмнө хийгдсэн гүшөө. Тухайн үед бол одоо бас бүхий гүшөө бол бас тийм олон хийгдээгүй байсан ийм үед л одоо хийгдсэн ийм гүшөө байгаамаа. Тэгээ одоо энэ гүшөө анх одоо энэ аймгийн төв дээр газар улсын сонгоод ингээд байгуулсан одоо нутгийн олон түмэн энэгээр явж байгаа одоо бас дайрж өнгөрж байгаа ийм олон түмэн сөвөгийн мөр гүшөөнд ирж ингэж хүнддэг, үздэг, хардаг ийм сайхан газруудын нэг болчоод байгаамаа. Энэ гүшөө бол ийм түүхтэй гүшөө. Жамин авраг Монгол бүх гэж ямар хүн байдаг. Бүх хүний аран шин ямар байвал зохих. Бусад бүх нөхдөөн хэрхэн хүндлэн дээдэлдэг. Биеэн яаж зөв авч явах. Дэг журмаас эхлээд хүн байх ухааныг бусдад үлгэрлэн харуулдаг нэгэн байсныг нутгийн ахмад буурлууд баг залуугаасаа харж ойлгож мэдэрч байсан тухайгаан хөөчилсөн юм аа. Тэр үед манай аав жигдэтүрэн гэдэг хүн байсан. Манай авт одоо жамангой
их хуучилдаг, их дотн, хоёулаа модонд цуг явна. Тэгээд би хүүхэд дагаж явдаг байсан. Тэгээд модонд яваад харж яхад бүдүүн одоо тийм моднууд унгаад сугандаа зүгээр тэргэн дээр сугдаа тавьчихдаг. Тийм нүгэлтэй байртай хүн байсан. Би хүр тэргийн бариад зогсож байдаг. Манай ав болоо тэр үед бас яхан байртай гэдэг юм байсан. Тэгэхэд тэр вакцины модыг тэгж өргөж чадахгүй зүгээр яг тэрнээс баг шиг модуудыг бас гуйдаж тэргэн дээр гаргадаг тийм хүн байсан. Ширэндээ ботсон хүрийн бүтэн махыг 2 метрийн хэмжээнд даваа жолоодод шиддэг байсан. Манай тэгж ярьдаг байсан. Ер нь бол авраг бол ганцхан одоо зүгээр миний бодох бол их уйхан, их одоо зөөлхөн хүнтэй тэгж барилддаг. Зүгээр ер нь бараа гаргаад ирээрээ чадлаараа барилдаж исэн бол за юм хавчихгүй байсан хүнтэй гэж. Тэгж ер нь бол ярьдаг юм нээдэ хүн гэмтэй, хүнийг чанга хаяв, хүн барьтай гэж ингэж өөрийгөө одоо хүн тэртээ тэргүй барьтай эртэйг нь мэднэ. Бүхтэй барилдахдаа бол бүхийг хайрлаж, хүнийг гэмтэхгүй, хүнд одоо эрэлхийж барилдахгүй. Ингэж ил явдаг байсандаа бас аваргыг бас нэг дээд амжилтантай хүрээгүй мөн гэсэн маягийн юм гүргуа хөөчилд за чоглогооч бас тэгдэг байсан. Миний дүү бол их уйхаа, их зөөлхөн одоо тийм хүнтэй гэж. Жамин тухай хүнээс нэлээд сонсож үзэж исэн. За тэгэхэд одоо тойротын дунд итгэх дэрэнчин бал гэж тулгцолтой. Бямбжуугаад тулгцолтой. Эдний хинтээ одоо жамин гоо айл өвлж гинэ. Тэгээд айл өвлжөө тэр тойротын эренчин болгоо өвлжөөнөөс дээшээгээ өсөө авдаг юм байна л да. Тэднүүд тэгээд шатар тавьж, шагаа шөөрөж хүчвэрээ үзэж ингэж үзээд одоо шүүгдсэн нь мөсөө үрж ирдэг тэргээр төрж ирдэг юм усуд байсан. Тэгээд ямингог яга за одоо өнөөдөр яминыг л ерөөсөө мөсөндөө явуулъя гэж шийдээд хоньны гайхшаан дотор ороод нөгөө хоёр нь суугаад ямингой хүзүүгээр сураад уяад одоо чирэл гаргачих юм бол чи мөсөнд явахгүй, чирж гарахгүй бол одоо чи өнөөдрийнхээ мөсийг авцар гэсэн гэж байгаа юм. Тэгээд тэр хоёр суусан тэгээд ямингой хүзүүгээр өсөлтгöd тэр хоёрыг чирэл гаргасан. Тийм түүхтэй юм блэ. Тэднүүд одоо ярьж ирсэн. Тэр хоёр бол одоо тэр даншийн тулгтай гэдэг юм уу, тулгцол гэжсэн гэхээр ямар цол байсан тэр үед. Тийм л хүчтэй 10 засаг даншигийн олгодог байсан цол юм лээ тий. Би 4-р анги төгсөд 68-нд дараатын сургууль дугаар ангид очижсэн. Тэгэхэд гэлэг жамцгаа тэр 5 гудам гэж байлаа тэнцээ тэр өвлжжсэн. Хажуу талд нь хэсгийн төлөөлөх санжааг байх байсан. Тэдний гашаанд дамдан бүргөө дамдан бөө гэдэг нэг өгөн байдаг. Тэр өгөнтэй тэдний өрөөрөө хашаа тэгэл ашиж модчол өгөн өрөөж дан шатар тоглож идэг тийм аяа өгөн байсан. Орондоо тэгэл хоёр гөгшин марганаа. юм ганах том биетэй өндөр ордоо их том биетэй өгөн байсан. Тэгэл бид нэр эрг дурлал тэгэл өгчүүл хуучилж байгаа барьж байгааг нь аяа сонсоол тэгэл мочол өгөн өрөөдөг. Тэдний хинийх юм бэ нэг 27 настай нэг хүрэн мөр тижиж байгааг хавар нэг ирсэн байсан чинь хөөхдөд оруулж байгаа нөгөөх нь өдөлөд онгочч. Тэгээд өөхдөд босгож чадахгүй тэгээд өөхчүүд гаргаж ирээд арай босгож ийсэн дэр мөрийг өндөлгөл хашаан дотор тижиж ил байсан юм да тэр. Тийм л сайн мэдхийний. Тэгэл тэдний 2 жил болол тэгээд бацсан гэл нүс юм да. Өвөл мөсөчих гээд гуруула цастай яваад энэ тэрхэн голоос мөсөчаад 4 хөр тэргээр тэгээ явж илдээ. Тэгээд цагрын эрг гэж дэнчин өндөрлдөө огцом өндрөөд тэгээд шар тэрэг тэг явсан чинь нэг шар нь мөстөө тэргээ дагаа байгаад зүтгээ хүчргээ байгаад зогсож.
Тэгээ нөгөө хоёр за араас нь түлхээрээ би ороод зүтгэе. Энд чинь нэмэргүй зүрх нөхсөн шар шиг байна гэдэг. Тэгээд өөрөө ороод зүтгэхээр нөгөө хоёр нь бас жаахан тоглоомтой усуудлахаар зэрэг за хоёулаа хойш нь гэтээ. Барай нүзье гэдэг. Тэгэхээр хоёулаа дугаанаас нь хойш нь зэрэг суугаад хойш нь татсан чинь хөр цасан шигдсэн дугаан үлдээд арлын голныхын даруул тас усрээд аралтан жирэд гаргаж ирсэн гэсэн. Тэгэхээр зэрэг чинь ер нь хайнгийн шарнаас баг илүү өртөө байсан юм уу гэж ойлгохоор нэг тийм дурсамж өгүүлье. Ийм сайхан удаа өгөх байсан юм аа. За тиймэр гэдэг БУУР жамын гэсэн тухайгаач надад ярьж байсан. Тэгээд тэр чинь нэг үнэн мөнөөрөө нэг тийм тэгээд ингэсэн их даруухан. Тэгээд өөрийнхөө одоо үйл явдал болсон юмыг нэрлэх юмгүй сайхан хэлдэг. Сайхан. Битүүч та аль хунаач орлоо маш явнаач үйлчлэлээ. Заримдаа хоёулаа явган өглөөний 3 цаг болж явах нохоо цуурал хоёулаа айлс яваад л одоо ингээд харангаан төв дээр ингэж 10 хоног хамт байсан да. Маш сайхан хүн. Сайхан хүн, сайхан одоо өгчүүл гэдэг бол тийм байт юм байна да гэж одоо вирус бодгдсон да надаа. Тэгээд энэ жамын аваргын одоо хэлж байгаа үгнээс үсэхдээ тэр үеийн наадамд өгчүүд ямар сэтгэлтэй барьж ирсэн юм бэ? Одоо бидний үед ямар сэтгэлтэй барьж байна гэхдээ өөр юм билээ өөр юм. Тэнд үед бол нэг л уулздаг биенээ таньдгүй тэгээд ийшээ дайраал өсөж мэхэ гэгээс өөр арга байдгүй тийм байсан. Одооны өгчүүд бол өдөр болгон барилсаар байж одоо ийшээ биенийхээ янзын амтхан болцсон юм л юм байгаа юм байна л. Тэгээд өгчүүдийн нэг Монгол хүний сайхан хүндлэг чанар бол тэр дээр юм өгчүүд их байсан юм байл. Одоо ярианы дөнгөс авч явах тул. За ийм сайхан гайхамшигтай авраг хүнтэй надаас одоо 40 гаруй ахгүй шүү дээ. Тийм хүнтэй шинүүд ингээд уулзаад нэг 10 шахам хоног өнгөрөөсөн би насан турштай багах шүү. Сайхан. Тэгээ одоо түүний одоо охноос гарсан хүүхэд зээ хүүхэд нь одоо эсвэл ямар биеийн дотор бас их хайрж хөндлөж явдаг. Тэгээд нэг харахаар нэг аврагын л одоо яг л байсан байдал юм надад харагдаад байдаг. Тийм сайхан удуу юм өгтөө. Өнөөдөр бол манай БУУР аваргын одоо хүүхдүүд нь аж сайнэр нь дандаа улс нийгэмдээ одоо сайхан нэр хүндтэй сайхан өөр өөрснийхөө одоо эзэмссэн эрхэлсэн ажил мэргэжилдээ сайхан амжилт гаргаж одоо явж байгаад бол бид их баяртай байдаг. За тэр дундаа зэхүү манай өсхвэр манай бат хоёр энэ төр бол өвгийнхөө одоо тэр сайхан удмыг залгаж улсын цолонд хүрч за манай өсхвэр авраг бол Монгол түмэндээ одоо сайхан хайрлагдсан Монгол өвхийнхөө ёсчуудаг тэр нандин сайхан зан суртахууныг хадгалсан ийм одоо сайхан дархаа авраг болсонд буюу бол их баяртай сайхан байдаг. Энэ одоо манай миний өвөгийн өөрийнх нь одоо идэл чиргэлж байсан эд зүйлс за тэгээд энэ үнэмлэх дурсгалууд идэл чиргэлж байсан имэйл хазаар ногт гээд ингээд манад өөр хадгалж байгаа юмудаараа ингээд өвгийнхөө бас одоо гэр хэлбэрийг оруулаад ингээд ийм гэр музей байгуулсан. Ер нь бол өөрийнх нь тухайн материал зураг хөрөг одоо идэл чиргэлж байсан зүйлүүд их байдаг л да. Өөрөө ч бас тийм нямба юмд их нямба тийм юмудаа сайхан хадгалж ирсэн юм хүн. Тэгээд Харангаа аймгийн музейд одоо бас гол юмуд нь байдаг. Одоо шатар, задуу шуудаг, Монгол хотол ширээ сандал гэдэг юмуд нь байж байдаг. Тэгээ энд одоо энд манай аав ээж авч үлдсэн юмудаар нь ингээд сайхан орчин бүрдүүлж хийсэн юм аа. Энд дотор ингээд сууж явахд бас нэг сайхан байдгийн өвгийнхөө юунд гэрт ингээд сууж байгаа мэт. Намайг хүүхэд байхад л одоо байсан өвөгийн маань хэрглэж байсан, эмээгээ хэрглэж байсан энэ хувийн савнаас ихсүүлэл юмуд нь одоо ингээд харахад хүртэл сайхан байгаа маа. Энэ одоо өөрийнх нь тэр буян шиг даллагын сав гэж их одоо бас настай олон жил хэрглэж байгаа. Энэ их хамгаалан бурхан энэ өвөө маань өөрөө нэг уншдаг байсан юм судар нэг маа энэ. Өөрөө бас уншлагатай юм хүн байсан. Хүрээ хүүхэд багтаа шавлцуулж байсан. Тэр одоо нөгөө арт хижээ агуулгах сангийн бопрн байна. Энэ өвөгийн маань ганс
тэг хэрэгжилжсэн гансан даа. Манай авч одоо ер нь олон төмөн их орж гардаг. Ундтай устай хүн байлаа манай ээж их орон даавын дэглэл хуцагландаа хийдэг. Тийм хүн байсан. Тэгээд манай аав тэгдгийн ядарсан хүн тусуулж яваарай л гэж их цагдаг. Тийм хүн байсан. Хүний муу хэлбэр хараад мараар хэлнэ гэж юусоо байхгүй. Тийм зан чанартай хүн байлаа. За би одоо 6 хүүхдээ гэж хэлсэн тийм ээ. Тэгээд дөрөв нь одоо 2 нь дээд сургууль багшийн дээд төгссөн, 2 нь өдөөж хүн дээд сургууль төгссөн, гадаад дотоодын 2 нь цэргийн сургууль төгссөн юм одоо төмөр одоо мэдлэг болс бэхэрндээ хийсэнтэй юмнаа. Тэгээд миний одоо ач гучнаар нээлээд одоо цөмөр ерөөсө хөргөн хүүхэн бүгдээрээ нээлээд 50 60 хүн болж байна. Би айлын ганц хүүхэн тэгээд одоо хоёулаа болоод ингээд 50 60 та болж байна. Бүгдөө одоо мэдгэл боловсралтай бүгдөө ажил төрөлтэй ачцсан нар минь томчоолон төрөвч нь боловсрал ирсэн жил их орондоо бас хийсэнтэй явж байна да. За энэ хоёр жоохон шамгаар миний хоёр дахь хүүхэд миний зээ хоёр агамда. Одоо тэр ардын засгийн үеүүдэд одоо манай сумчин Улаанбаатар хотоос 700 гаруй км газар хол газар тэгээд одоо улсын наадамдаа цөөхөн 4-5 удаа очиж барилдаж одоо 2 төрүүлж 2 шүгүрсэн ийм хүчит аварга тэгээд нутаг орных нь 100 жил 110 жилийн өргөн дэлгэр сайхан тэмдэглэж яасан. Тэгээд энэ жил бол одоо бид нэр бас хань жил өрөө хүмүүсттэй ярилцаад одоо БУУР АВАРГА 120 жилийн аг тэмдэглэн өнгөрүүлэх талаар ингээд ярилцсан суунаа. Тэгээд одоо 3 ая шаттай болохоор төлөвлөж байгаа юм байна. Одоо АЦ нарийнхан нараас зүгээс. За энэ жил сумынхаа баяр наадмаар 120 жилийн аг тэмдэглэн өнгөрүүлнэ. За энэ авар одоо аваргын маань нэрмжит барилдаа Улаанбаатар хотод зохиогдно. Саман одоо аваргын гараа гэж одоо жил болгон одоо өсгөө аваргын маань нэрмжит барилдаа нэг одоо БУУР АВАРГА маань нэрмжит барилдаа болгоо зохион байгуулахаар ингэ төлөвлөж байна. Тэгээд сум орны зүгээс бол одоо бид бүхэн хамтарч одоо БУУР АВАРГА-ийнхаа 120 жилийн аг өргөн дэлгэр сайхан тэмдэглэнэ. Ингээ хамтарч оролцсноо. Сумын хэмжээнд бол 1999 онд бол 100 жилийн хийсэн мөн одоо 2009 онд 110 жилийн тэмдэглэж өнгөрүүлсэн. Мөн 2019 онд 120 жилийн тэмдэглэж өнгөрүүлж байна. Тэгээ энэ хугацаанд бол би 2008-аас 12 онд хурлын дарга хийжсэн. Одоо бас засаг дарга хийж байна. Тэгээд энэ хоёр ай тэмдэглэлт нь бас олдож байгаадаа бас бахархаж байна. Бид нэр хүүхэд байсан. 10 жилийн одоо 7 8 9 дугаар ангийн хүүхдүүд байсан. Тэгээд авраг багш маань бидний одоо тэр үед секцэл гэж хэлсэн шүү дээ. Тийм тухайд тийм нэртэй байсан. Бүхий секцэл. Зүгээр нэг юм ски дэвсчдэг жишээ юм дөрвөлжин квадратуранд. Тэгээд багш маань одоо орж ирж биднэрт гараа дэвэ Монгол өхгийн одоо гараа дэвэ шавааг маш гайхамшигтай үнэхээр одоо бишрэмээр өөрийн биеэр үзүүлж өөрийн биеэр өөрөө одоо бүр төв шөөхгүй хувц сундраа тайлж байгаад л одоо үзүүлдэг байсан. Тэгээд одоо тэр ерөөсө гарамгай сайхан одоо гардаг, шавдаг аваргыг одоо хүмүүс бол одоо арилдах ч одоо онцгой тасархай ийм сайхан хүн. Үгүй гарааг нь дахин хараад аймаар байдагсан гэж ярьдаг байсан юм гэлээ. Oh,